Монгол брэнд та бүхнийг OBBTM компани захиралтай уулзуулж байна. Тэгэхээр танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас бас үндэсний үйлдвэрлэгчид, баялаг бүтээгчдэд дэмжиж одоо тодорхой хэмжээний зээл тусламжийг олгож байгаа, тийм ээ. Тэдгээрийн нэг нь бол танай байгууллага болоод байна. Тэгэхээр байгууллагынхаа талаар товчхон танилцуулгыг эхлээд хүргэе. За манай байгууллага нь бол 1999 оноос хойш өөрсдөө хувиараа эрхэлж байгаад 2010 оноос аж ахуйн нэгж болоод сургуулийн ширээ, сандал, гал тогооны тавилга, шкаф, сандал, гэр ахуйн хэрэглэлийг бүгдийг хийж үйлдвэрлэж ирсээр байна. Одоо ингээд 888-ийн төсөлд хамрагдаад явж байна. Барилга байгууламж маань эхэлсэн байна. Нэгдүгээр үе шатанда явж байна. Хоёрдугаар үе шатанда эдийн засгийн хямралтай холбоотой ч юм уу одоо бүх сургуулиудтай ингээд нийлүүлэлт хийсэн байхад сургуулиудын мөнгө төгрөг орж ирэхгүй тийм жоохон балансаа барихгүй тал дээр яваад байна. Тийм болохоор бидний маркетингийн төлөвлөгөө жоохон алдагдаад байна гэсэн үг л дээ. Мебель тавилгын чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж байгаа одоо жижиг дунд аж ахуйн нэгжүүд бол маш олон байна. Танах тэдгээрээс одоо юугаараа ялгарх вэ? Сургуулийн ширээ, сандал хийдэг бол 99% импортоор орж ирдэг. Дандаа Хятад, Малайз, Солонгос тийм орж ирдэг. Энийг бол Монголдо хийнэ, үйлдвэрлэнэ гэдэг бол маш давуу тал. Энийг бид нар хийж чадна, цаашдаа ч хийх болно л гэж бодож байна. OBBTM компани нь цэцэрлэг, ерөнхий боловсролын сургууль, их дээд сургуулийн оюутан болон багшийн ширээг чанарын өндөр түвшинд баталгаа хугацаатайгаар таны захиалгын дагуу хийж үйлдвэрлэнэ. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе. Эрдмийн өргөнд эко ширээтэй.